БЖГ компани барометрын даазын тавиур, хувцасны шкаф, хүнсний үйлдвэрлэлийн нэрж тавиур, цахилгааны шийдний хайрцаг, цэмцгэр зэвэрч хагардаггүй хогийн сав зэргийг үйлдвэрлэдэг. Мөн галын аюулгүй байдлын багаж хэрэгслийг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэдэг. За, манай БЖГ нийгмийн төмөр хийцийн үйлдвэр маань 20 гаруй залуу боловсон хүчин ажилчинтай импортоор орж ирж буй нимгэн төмөр хийцийг дотооддоо үйлдвэрлэж байгаа үндэсний үйлдвэрлэгч юм аа. За, манай бүтээгдэхүүнүүдийн давуу тал гэвэл чанартай, уян, үнийн хувьд уян хатан, мөн одоо манай үйлдвэрлэлийн технологи горимын дэвшилтэт технологиудыг үйлдвэрлэлдээ өргөн нэвтрүүлсэн байгаа. За, мөн манайх бүтээгдэхүүнүүд маань түүхий эд материал маань зузаан, бат бөх чанартай материалаар хийгддэг байгаа. Бүтээгдэхүүнүүдэд захиалагчийн хүсэлтийн дагуу одоо өнгө загварын дагуу зураг гарган хүссэн хэмжээ загвараар үйлдвэрлэж хүлээлгэ өгдөг байгаа. Манай улс ган халиулж эхэлснээр хөгжлийн түвшинд томоохон ахиц гарсан байдаг. Энэ нь металл хийцийн үйлдвэрлэлийн хөгжлийг хугацаа алдалгүй бусад оронтой хөл нийлүүлэн алхахад томоохон нөлөө олдгоо. БЧГ компани үндсэн нэр төрлийн бүтээгдэхүүнүүдээсээ гадна нимгэн төмрөөр үйлдвэрлэж болох ажлын хувцасны шүүгийг үйлдвэрлэж байна. Мөн 80, 120 литрийн багтаамжтай гудамжны гоёлын хогийн савыг үйлдвэрлэж байна. Манайх нь бүх төрлийн цахилгааны шийдийг өнгө, загвар, цоожны сонголттойгоор захиалагчийн хүсэлтийн дагуу бүх төрлийн хэмжээгээр чанартай 0.8-аас 1.5 мм хүртэл зузаантай төмрөөр үйлдвэрлэн зах зээлд нийлүүлж байна. Тэгэхээр БЧГ компанийн хувьд бас олон бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Нэг нь бол одоо бас энд харагдаж байна, ингээ хогийн сав байна, гурван төрлийн ингээд тий. Энэ талаараа бас үзэгчдэд товчон тайлбар өгвөл. За, манайх одоо сүүлийн үеийн загвар, өнгө загварын дагуу одоо гудамжны болон гоёлын хогийн савнуудыг үйлдвэрлэж байна. Одоо энэ гурван ангилалтай болон хогийн савнууд байна. Хоёр ангилалтай мөн гудамжных гээд нэржээр тэгээд одоо нөгөө нэг одоо ТҮК-ийн ажилчдын ажлыг хөнгөвчлөх зорилгоор 240 литрээс 1000 литр хүртэлх өөрөө ачигч төхөөрөмжөнд таардаг тийм хогийн савнуудыг одоо үйлдвэрлэж байна. Тэгэхээр бас энэ харагдаж байгаа энэ лангууг танайх өөрсдөө үйлдвэрлэсэн үү? Нэлээн бас зузаан чанартай харагдаж байна. А тийм, энэ лангууг бол манайх өөрсдөө дотооддоо үйлдвэрлэж байгаа. Муу ялгаагүй 1.1 мм-ээс 1.8 мм хүртэл зузаантай төмрөөр өнгө будаг захиалагчийн хүссэн хэмжээ загварын дагуу үйлдвэрлэж байна. Үзэгч та барилгын материалын салбарынхан та бүхэн цахилгааны аюулгүй байдлаа БЧГ компанид даатга. Хүчний самбар, гэрлийн самбар, ерөнхий шийд, коллекторын хайрцаг, цахилгааны шийд, нэржин шийдийг эх орондоо тэд бүтээж байгаа юм аа. БЧГ компани дэлхийд төмөр хийцийн тоног төхөөрөмж үйлдвэрлэлээр тэргүүлэгч Япон улсын Амада фирмийн тоног төхөөрөмжөөр бүх төрлийн төмөр хийцийг үйлдвэрлэж байгаагаараа онцлог юм. Манай үндсэн нэр төрлийн бүтээгдэхүүн болох одоо энэ цинкийн хогийн сав маань одоо импортоор орж ирж байгаа хуванцар хогийн савыг бодвол одоо Монгол орны эрс тэрс уур амьсгалд нийцүүлэн гаргасан халуун хүйтэн болон өөр одоо бусад төрлийн хог хаягдалд тэсвэртэй, хөлдөхгүй, зэврэхгүй ийм давуу талтай хогийн сав байгаа. А энэ хогийн савны маань дугуй маань Турк улсад захиалгаар орж ирдэг. БЧГ гэдэг манай компани нэрээр захиалгаар орж ирдэг ийм тус бүр нь 250 кг даацтай дугуйгаар манайх энэ цинкийн хогийн сав үйлдвэрлэдэг. А энэ савны маань бас нэг давуу тал гэх юм бол хүний хөдөлмөрийг хөнгөвчилсөн. Одоо гар ажиллагаа хуучнаар бол олон хүн явдаг, хөдөлмөрийн бүтээмж муу, удаан ачдаг зэрэг сул талуудыг шийдэж өгсөн маш давуу талтай бүтээгдэхүүн байна. Одоо энэ төхөөрөмжийг тусгай зориултын гидро шавар төхөөрөмжөөр тонолгдсон машинууд маань одоо энэхүү төвлөрүүлсэн хогийг 1-2 минутын дотор автомат удирдлагатай машин орж ирээд ачдаг давуу талтай ийм хогийн савыг зах зээлд үйлдвэрлэн нийлүүлж байгаа. Багтаамжийн хувьд. За, энэхүү хогийн савнуудын маань багтаамж бол 240, 450 литр, 700 литр 1 тонны багтаамжтайгаа. А бүгд гидр шаваргатай машиндаа таардаг. Хүний хөдөлмөр байхгүй. Зөвхөн жолооч одоо хогны тээвэрлэлтийн жолооч өөрөө ороод хогоо ачна гэсэн үг. Одоо өөр бусад одоо хүний хөдөлмөр цаг хугацаа хэмнэсэн. Тийм маш давуу талтай тийм бүтээгдэхүүн байгаа манай бүтээгдэхүүн. БЧГ компани холбоо барих утас 90 22 66 20, 90 99 66 20. Мөн энэ сарын 27-ны өдрийг дуустал Мишель Экспо төвд Улаанбаатар барилгын экспод оролцож байна.